Сонсогч та бүхэндээ өрөө мэндийг дахин хүргэе. Дэлхийн монголчуудын хэмжээлэл радио 88.1-аас 7-ны даваагаас бас ангаргийн 20 цаг 10 минутаас хүргэж байгаа хоолболтол хов зугаа оройтой шаршуу нэвтрүүлгийн 2024 оны 10 сарын 8-ны мигмар гаргийн дугаар шууд төрөхөд бэлэн боллоо. За студид хөтлөгч Чанца Амийн найруулагчаар ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажилтгчаар GSB Capital мөн Японы номерны Юаса аккумулятор хамтран ажиллаж байна. За бэлцүүханаудтай өрөө мэндийг хүргэе. Өрөө мэндээ бэлцүүханаудтай. Тийә. За тэгэхээр ч одоо тэгээд сайхан хава бадсан шүү дээ. За тэгээд нэвтрүүлгийн хувьд нэг хэлэх юм байгаа шүү дээ. Гоё мэдээд болохоор болсон. Яасан гэдгээрсэн амар цаг нэвтрүүлэг бол Apple Podcast-д орсон. Хэд онж байгаа юм бэ? Өсрээд 20 морь онж байгаа юм уу? Тийм бахан өнгөрсөн. Хизээ орсон мөлий. Бараг 2-7 хоног л өнгөрч байгаа. Тийм өнгөрч байгаа. Тэгээд Apple Podcast-ийн хувьд бол 1-р байранд орсон ингээд явж байгаа. За тэгвэл шар шоу нэвтрүүлэгч гэсэн орж эхэлсэн гэдгийг дуулах нь зүг болов уу тийм ээ? Подкастаар сонсох ч бас нэг бодлоо амар юм шиг байна. Татаад тийм ара араас нь ч юм уу сонсож байгаа юм. Apple-ийн уцтай хүмүүсийн хувьд бол их амар санагдав. Би хүмүүс хаяа ус нэг орж сонсдог. Гэнтэй одоо нөгөө миний нэвтрүүлэг уцсан болохоор өөрөөгөө сонсож байгаа бодлоо гэдэг юм уу. Өөрөөгөө нэвтрүүлгийг сонсдог да. Шонхруудтай хамт байх гээд. Шонхор бэлцүүханаудтайгаа. За тэгэхээр бэлцүүханууд манаас Apple Podcast-аас ороод шар шоу гэж хайгаа нэвтрүүлэг юм сонсох боломжтой болсон байгаа шүү. Ороод сонсоорой. Тэгээд нэгтний амар цаг хоёрт нь шар шоу ороод ирэл одоо юу ярих вэ? Тийм шүү дээ. Аха. За хэд мэдээ тань. За би өнөөдөр ерөөхдөө утга агуулгаараа бол нэг л хүний тухай ярих юм. А за. Гэтэл яг тэр дотор ингээд хоёр задрах юм уу да? Задрах юм уу тий. За би гурван богн мэдээтэй байгаа учраас эхлээс нь өргөж хөө. За тий. Тэгээд дундаас нь чинийх болж бол тасалхгүй сонсч бол амар бах гэж бодож байна. Наан цаан оролт уугаар. За миний хамгийн ихний за цохолжтой явдаг гэдгээр ярих хэл хэрэг сонсог хүмүүсийн хувьд бас хийсэн зүг болов. Шар шоу нэвтрүүлгийг төрөө жилийн хувьд бол ямар ч цохолжгүйгээр хоёрлаас орчуул ингээд явдаг байсан бол энэ жилийн хувьд бол цохолжтой ингэж орж ирсэн. Гэтэл миний хувьд зөвхөн одоо Европ энэ Hollywood-ийн мэдээг бол цохолж орчуулж өгж байгаа. А чанцаагийн хувьд бол өөр мэдээллүүдэд орчуулсаг хэвээр байгаа. Подкаст хаанаас олох юм бэ гинэ? Хаанаас Apple Podcast-аас. Тэгээд зөндөө газар сууг байгаа шүү дээ. Хаанаас сонсмоо? Радиогоос сонсч болно, Apple Podcast-аар орж болно, YouTube руу орж болно, тий. А Facebook page руу ороод сонсч болно. Та хаанаас сонсмоор вэ? Тэгээд тэндээсээ. Хаанаас л хаанаас. Apple Podcast-аас яаж нэрийг олмоор нэг бол шар шуу гэдээ хайхтал гараад ирнэ. Шар шуу нэг бол амир цагийг хайхаар гараад ирхнэ. За хамгийн ихнийг мэдээг хүргэе. За Al Pacino дахиад ганц бий болжээ гэсэн мэдээлэл гарцсан. Нилийн сенсац тарьж байгаа гинэ. Тэгсэн яас ингэж ихсэн чинь ер нь ганц бий боллоо гэдгийг сонирн байгаа юм байна. Угаасаа тэгэж нөхөн амьтантай сууж байгаачгүй, гэрэлж байгаачгүй хүн шүү дээ. Тэгэл дахин ганц бий боллоо гэхэр хүмүүс гайхаад байгаа юм байна. А хүнтэй сууж байгаагүй мөртлөө ганц бий болоод байгаа юм шүү дээ. Яг аль биесээр гэр бүл зохиогоод ч юм уу энэ төр болоог гэж яхаараа ингэж дахин ганц бий болчиход байгаа юм болоо гэд гайхаад байгаа. Энэ бүх томоохон сайтуудаар цацагдсан юм байна л да. За энэ жил бол 84 настай манай хүн. Харин би яг зургийг хайж үзээд тэгсэн чинь нээрээ нас өндөр болчих тээ. Тий, 84 настай. Тэгээд Оскарын шагналч үжигчний хувьд бол 30 настай найз бүсгүйгээс салсан гэдгийг өөрөө аль биесээр мэдэгдчихэ. Ээ, бурхан минь өөрөөс нь 54 насаар дүү шүү дээ. 54 насаар дүү бүсгүйгээс хүүхэдтэй болсон. Нөөр хосоодын хувьд бол хүүхэдтэй байгаа. Тэгээд за найз бүсгүйх нь болохоор нүр Апала Альпала гэдэг юм бүсгүй юм байлээ. Альпала гэдэг бүсгүйд продюсераар ажилладаг. За тэгээд ер нь бол Холливуудын ихэнх одоо томоохон төслүүдийн арийн албанд ажилладаг юм бүсгүй юм байлээ л дээ. Гэтэе сонирхолтой нь энэ бүсгүй хувьд болохоор дандаа өөрөөсөө ахмастай болцдог. Ахахта дандаа ингэ үе юм болторцсон. Ер нь бол 50-аас дээш шүү дээ. Оо яг үнэ Ахмад одоо Ахмад одоочтой болцдог гэдгийг нь бол хүмүүс амьдтийм байлээ. За тэгээд Ал Пачиногоос хүүхдтэй болохоос өмнө болохоор Английн дуучин Мик Жагертэй болцчихсон. Тэгээд Жагерийн хувьд бол 81 настай. Аа тийм байх тий. Тий. За Ал Пачиногийн хувьд бол одоо 84 настай бол Жагерийн хувьд бол 81 настай байх жишээний. За тэгээд Альпала болон Пачиногийн хүүхд Роман гэдэг хүүхдтэй. Тэгээ одоо бол 16 сартай юм хүү байгаа. Тэгээд за амьдралтаа огт гэрлэж байгаагүй Пачиногийн хувьд бол гэхдээ олон алдарт нууцтай бол болцоод нэр холбогдчихсэн гэдгийг өмнөх шар шуунд ярас ярьсан да. Яг ингээд ганцаар ингэ хөргөж явахтай бол ярьж исэн. Тэгээд өөрөө сэтгэл хөдлөсөн ярилцсан да. Пип сэтгэл хөдлөсөн ярилцлага бол тэндэр болохоор айгүй сонин ярилцлага өгсөн. Бид хоёр зүгээр л анд нүхтэй харилцаатай гэж өгсөн бах юм. Хүүхдтэй хүүхдтэй тийм гэхдээ сайн амт нөхдөд гээд салцсныхаа дараа хэлсэн юм болов уу мэдгүй ямар ч байсан салсны дараа нэг найс нөхдөд харилцаатай үлдэн мүлдэн гэж ярьдаг шүү дээ ингээд эрэгтэй хоёр эрэгтэй хүн бол амт нөхөд байж болно шүү дээ эрэгтэй эмэгтэй хоёр хүн миний амт гэдэг явбал ямар байна сонирн байгаа зү дээ гэхдээ та нөгөө эрэгтэй эмэгтэй хоёр хүний хооронд найс нөхөлөл байдаг гэдэгт итгэдэг би бол найс маш их байсан найс байдаг л та гэхдээ одоо ингээд битэрэлжиг андуудаа л гэж хилээд амт гэхдээ бид хүүхдтэй
тий. Гэтэ амдуудаа л гэж ярилцлага өгсөн байлээ л тий. Энийг хүснэ бол хосын харилцаа бол одоо бол байхгүй гэд албы ёсоор мэдээгдээд дахиад ганц би боллоо л гэж яриад байгаа юм байна. За Альбалагийн буюу Холливуудын хөгжүүлийн ирлэг гэж иргэдэг юм энэ бүсгүй болохоор өмнө нь 94 настай Клинт Иствудтэй холбож биччихсэн. Тэгээд гэтээ яг энэ бол батлагдаагүй юм билээ л тий. Яг энэ хоёр үргэжсэн нь үгүй юу гэж юм бол яг албы ёсоор батлагдаагүй ч гэсэн холбоотой гэдэг мэдээлэл бол нэлээд олоод гарч ирсэн. За тэгээд 31-ийн хувьд болохоор ерөөсөө гэрэлж байгаагүй юм бэжиж ягаад ч юм гэрэлхээс ингээ зүрх нь өгцөн нэг юм сонио. Тэгээ ягаад та ингээ гэрэлхээс зүрхшээгээд идэм бэ гэсэн чинь гэрэлэлт чинь зовлон шаналлтаа галт иргэн суучхад буу чадахгүй байгаатай л адилхан шттэ. Тэгж зовж байх юм бэ. Тийм болохоор би тэр тасалбартаа тасалбаргүй галт иргэн суухгүй зүгээр л буудал дээрээ сууж явахыг л илүүд үздэг ээ гэж ярьсан юм. Ер нь бол гэрэлэлт юм. Автаас хөдлөх мөргүй л юм шттэ. Ер нь автаасанда галт би шууд автаас суулгах. Автаас суумааргүй. Орон нутгийн автаас суулгах шттэ. Цаадах чи хөвсгөл явуулчих. Явмааргүй гэсэн шүү. Тэгээ тийг уусаа бас нэг үзэл бодлол байх л та. Тэг. Иргэн тойронд магадгүй салж нийлсэх олон ус байсан юм болов уу? Холливуд ч өөрөө тийм газар шүү. Багийн нэг тим ч юм уу, тэ? Цул байсан ч юм уу. Холливуд ч өөрөө дандаа нэг салж нийсэн докторгүй, доктортой харилцаатай хосууд маш цөөхөнтэй учраас тэднийг үдэж харж л байгаа болохоор төвхтэй байдгийн билүү дээ. Нэг хүнтэй гэрлээл, альбы осор гэрснээс халгаал ингээл яваад байх нь төвхтэй байдаг байж магадгүй. За тэгэд найз бүсгүйхэн хувьд болохоор энэ мэдээлэлтэй холбоотой ямар нэг мэдээлэл альбы осор хийгээгүй байгаа. Тэг ямар ч хэлсэн өөрөө бол ингээд альбы осор мэдээлэл хийцэн. Би тэр бол сайхан найзууд усон л гэж хэлсэн байлаа. Тэгэхээр одоо салцсан юм байна та. Чи салцсан. Салцгээ өөрөө альбы осор хийсэн. Би тэр бол жигка андууд. Ингээд л бэн лээ. Тэгэ одоо өөрөөс нь 54 насаар 54 насаар дүү. Гэхдээ ер нь бол өмнө үргэжсэн хүмүүс нь залуучууд нь бүгд л дандаа ахмаг насны одууд байсан шүү дээ. Тийм. Нэг 80 одоо 84-тэй гэхээр ч өмнө 81-тэй тэгээд 90-эдтэй нэг иймэрхүү хүмүүстэй холбогдчихсэн бүсгүй юм байна. Гэтэ сони те 50 гоо яхад хүн болгол өөр өөр л дээ мэдээж одоо сонирхож байгаа хүмүүс та жишээлбэл 50-эд насаар ах хүмүүс те. Гүү гүү гүү. Суй мой гэсэн бодол байхгүй. Их чид аал бачна гэж шахах. Юу. Хэд бодлоо ахгүй ах сая газар уу дараагийнх нь юу би юм уу те. Юу гэм нь юу. Төтө юу гэх ахаа гэх үү аваа гэх үү хин гэх юм бэ одоо. Энэ жил 84 те. Хайраа гэх үү одоо юу. Баалын гэхэл бүгд ахгүй. Хооны гэл. Бэ ба бэ. Эвэл тухай цоос хаврч хавдээ юм бэ бэнтэр гэдэг та хизүүл юм байна. Ой цоглог амдрах юм шиг чи. Миний бэб хүмүүс ингээд бэб гэж дуудахаар нааш нэг л гоё амтай байгаа болсон чи. Ман бачина. Гэтэ ахвал залуутаа нэр үнэхэр божигнуулчихсан штэ. Гоё амтай штэ өөрөө. Гэтэ бас 84 хүрсэн гэхэд бас юу рейтинг нь буухгүй л байна да. Одоо ганц би уснаа ад бисаар зарсан юм чи. Өөрөө 54 нас гэдэг чинь тэрийгэ доош нь оруулаад өөр найз сүхтэйч болж болох юм те. Бүр юу гэдгийг 56 60 мар насаар дүү мөнэ зөвхөндөө болцсон явж бол гайхалтгүй. Тийм ээ. 1940 оны хүн юм шүү дээ. Оо тийм тийм. Гэтэ бас мундаг жүжигчээ урлагталтаа болс тээ. Яриа байхгүй дээ. Тэрэн дээр нөгөө хэм арга хөв те. Гэр бүлийн тал дээр л бол хизэж хүнтэй суухгүй л гэж үздэг хүн юм байна. Түүхтэй санагдаад ит юм байна. За хамтралчгаа танилцуулан үргэлжлүүлэн дараагийнхаа мэдээлэл рүү орё. Нэвтрүүлгийн хамтралч JSB Capital. Тэгэхээр эднийх автомашины зээлийг ердөө 5 минутын хугацаанд хурдан шуурхай авах боломжийг бүрдүүлсэн байгаа. За дээрэс нь бизнесийн зээл болон үйл хөдлөх хөрөнгөний барьцаасан зээлүүдийг уян хатан нөхцөлдөөр олгож байгаа юм билээ. За би давуу талаас нь та бүхэн танилцуулъя. Ердөө 5 минутын дотор зээлийг хурдан шуурхай олгодог. Тэгэхээр цаг хугацаанд бол маш сайн хэмнэлэгтэй байх. За Шунхлаа группийн охин компанид бол найдвартай, хүртээмжтэй, нөө буух эзэн буцах хайхтай гэсэн үг тийм. За бизнес зээлийг дэмжих зорилгоор Түмэн Мол төвд шин салбар нээсэн. За тэгээд жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэгчэд хүртээмжтэй зээлийг олгож байгаа юм байна. За тэгээд зээл авахаас гадна та өөрийн хүссэн зээлээ судлуулах боломжтой богино хугацаанд зээлийг та судлах юм байна. Зээл судлах гэж бас уддаг юм билээ шүү дээ. Тийм янз янз үү юм билээ. Одоо худалдаа хөшлийн банкд чинь 6% одоо хүүтэй зээлэнд орлоо гэдэг чинь ер нь л жил тойрдөг юм байна. Өөд шүү дээ. Тий. За чи өөрөө яг ингээ авахгүй юу те төлж чадахгүй юу гэдгийг судлахын тулд баг одоо надад зогсож байгаа халаасан чи юу вэ гэдэг шиг бүр үнээр маш их мэдээлэл авдаг. За тэгээд тэрийгээ бүр нэлээд удаан судалт юм билээ. Хөө оруугаар нэг юм лээ. Тэгэхдээ эднийх ч юм уу 5 минутаар олгочих юм бэ штэ. За тэгээд зээл нөгөө судлуулж болно гэж ярьсан. Олон улсын чанарын удирдлагын тогтолцоог одоо хангадаг юм байна. Мэдээллийн аюулгүй байдлын удирдлагын тогтолцоог хангадаг юм байна. За дээрэс нь зээлийн уян хатан нөхцөлтэй учраас зээлийг хүртээмжтэй байдаг. За үл хөдлөх хөрөнгө барьцаасан зээл болон шугамын зээл гэнэ.
Зошгомын зээл нь болохоор бизнесийн эргэлтийн хөрөнгөний санхүүжилтийн зээл гэж ярьдаг юм байна. Хэмжээ нь 500 сая. 500 сая хүртэлх хэмжээгээр олгож байгаа. Маш өндөр ингээ орох юм байна. За дээрэс нь 91.88.1 99 Tigus гэсэн гар утасны дугаар барьцаалсан зээлийг 200 сая хүртэлх өргө болгох. Энэ 99.79 дээр байхгүй. Эсвэл 79 сэргэлдэж миний. За биш 91.11 99.09 72 62 байхгүй. Би тэгвэл 200 кат. За 200 ка юу? 200 сая шүү дээ. Яа, энэ 11-т дуурт өмсчтэй айхтар юм байна тий. Юу вэ? 11-т дуугараг бол 200 сая 200 саятай юм. Авчих нь шүү дээ. Миний 99.79-ийг авах юм байна. Авахгүй юм байна л та. За тэгээ Улаанбаатар хотод нийт 12 салбартай. Тийм учраас өөрт ойрхон хүсэн салбараар очиод зээлээ судлуулах бүрэн боломжтой байна. Холбогдох утасны дугаар 76-7-18-18 гэсэн дугаар холбогдорой. За мөн сошиал хаяг нь болохоор GSB Capital Facebook хуудасаар болон утасаар нь холбогдоод байршлын талаараас дэлгэрэнгүй мэдээлэл авч болох нэ. Баярлалаа хамтдаа ажилласан GSB Capital байлаа. Баярлалаа. За сая аль бочно ахаагаа ихчтэйгээ суулгачлаа. Одоо өргөжлөөс дараагийн хэл рүү орцгоо явлаа. Тэгээд манай хүмүүс хаана амьдэрдэг лээ? Хаа нэг Hollywood Bollywood-аар л байгаа хөөх та. Тэр одоо Hollywood руу л очиж өөртөө ч уулзах. Гудамж нь очиж гівчээвэл амаг тоон гэж байх уу? За дараагийн мэдээлэл нууц амрагтай болсон солонгос жүжигчин солонгосын ард түмнээс уучлалт гуйсан байна. Эдгээр одоо яг яг гэдэг юм. Яг та зүгээр хэж болохоо хэлчихэд байгаа юм уу? Болохгүй. За гол дурдсан жүжигчин Жаннараа тоглосон өнгөрөх 9 сарын 20-ны өдөр сүүлийн ангинд амжилттай засагдаж дууссан. Салалтын алдартай өмгөөлөгч Чангион болон шинхэн өмгөөлөгч Хан Юри нарын одоо салалтын эргүүдийг шийдэж байгаа тухай гардаг юм хит драма буюу одоо Good Partner гэдэг улаангийн кинотой холбоотой дуулан шугамыг танилцуулах гэж байгаа. За тэгээ үг драма дээр гол дур бүтээсэн жүжигчин Жаннараг араар нь тавиад өөр бүсгүүтэй холбоотой болсон жүжигчин Жисэн Хён солонгосын ард түмнээс уучлалт хүссэн бичлэг 1 сая 400 мянгаг давсан байна үзэлтэн. Яасан гэнэ Жаннараг араар нь тавьсан. Тийм Жаннараг араар нь тавьсан. Жаннараг нөхөр юм уу? Биш. Тэгээ яхад араар нь тавьчихсан. Яг тэ кинон дээр араад. Юу? Тодорхой нөхөртөөгөө хамт кино тоглосон юм болоо гэж бодлоо шүү. Эйгөө нөхөр нь биш биш. Аа яг дүр нь л ахгүй. Тэгээ дүр нь тэгээ энэ яагаад ингэдэг энэ Жисэн Хён жүжигчин уучлалт хүсэж байна гэхээр драма хит болоод тэгээ солонгосчуудын бүр даралт ихсэхгүй Жаннараг араар нь тавиад чи кинон дотор. Дүрд нь бүр орчод байгаа гэсэн юм уу? Тэгээд за одоо намайг үнэхээр уучлаарай гэдэг. Тэгээд нэгсэндээ одоо арт түмний бухимдлыг одоо тайвшруулах үүднээс уучлалт гуйсан юм бичлэг оруулсан. За тэгээд тэр бичлэг дээрээ миний араар тавилтын асуудлаас болж драма дээр сэтгэлийн шарх авсан Чангион буюу одоо Жаннараагаас чин сэтгэлийн уучлалтыг хүсэж байна. За мөн надтай явалдсан Чэсхараагаас бас уучлалт хүсэн байна. Ямар хэцүү байна ачаад дүүр нь шинэ шүү кинон дээрээ дүрнэ гэсэн. За би хоёр хүнтэй зэрэг уулзаж үнэхээр тээ хийж боломгүй зүйл хийсэ. Мөн үзэгчтээс уучлалт хүсэж байна. Надаас цусны даралт бага байсан хүмүүсийн даралт нэгсэн хоолоонд давчтаад хагаж боогдож өгөх гэж байгаа гэх мэт яриаг сонссон. Намаг үнэхээр уучлаарай. Энэ бүхэнд хитрхээ сайн жүжиглсэн миний би юу Джейсон Хёны буруу гэсэн уучлал гуйсан бичлэг. Яг яа гэдэг байгаа юм бэ? Ямар хэцүү юм бэ? Кинон дүр тоглонгуудаа эхнэр өөртөө танд их санагдаагүй. Би тэр Джон Гюбинг бол тэр ингэж уучлах уугаасаа л гэж утсан. Алмаар санагдсан уу? Тийм, үнэхээр хэцүү. Эсвэл актер орж ирсэн. Хэнийг бүр минг мингээ солиод эргэж ирээл бүр үнэхээр тамлаа айцсан шүү дээ. Тэнтэй суух гэдэг юм мэддэггүй дээ. Тийм шүү дээ. Нэг мингээ солонгууд ардаас нь буцаж гүгж гарч ирэл тийм. Би үнжиг жоох үзь яадсан шүү дээ. А тийм үү. Тэгсэн. Яг нөгөө нэг залуутай суух гал орж гараад буцаж нийлээл анзар болоод байсан шүү дээ. Суугаа байлаа нөгөө залуу нөгөө залуугийн сэтгэлээс тоглоодсон шүү дээ. Хүшүүлэхгүй лээсэн л гэсэн. Тийм л юм болсон юм байна тийм тийм. Тэгэхээр яг тэр таны уурыг хүргээд байгаа хүмүүс төр үедээ уучлах гуйсан байсан бол миний бас тэгли амраа монголн тий. Тэр үедээс олдхол гэсэн. Болохгүй ээ байж тийм байх тийм байх. За тэгээд уучлах гуйсан. Тэгээд бичлэгт яхаа өөрөхдөө яхаа энэ чинь дүр штэ тий. Гэхдээ уучлах гуйх гуйхдаа хоёр удаа дахиж уучлах гуйсан. За дараагийн бичлэг дээр нь шалтгаан гэх юм бол хүмүүс гоо одоо тэгээд Жаннараатай суугаад охин гарсан охиноосоо уучлах гуйдгүй юм уу гэж сэтгэл бичигдээд. Бас энэ бол дүр шүү. Юу ч энэ хоёр маа суугдсан биш. Кинон дотроо гэсэн. Кинон дотроос суугаад хүүхдтэй уусан. Тэгээ нэг хүүхдээс уучлалт гуйсан гээд тэгээ дараагийн бичлэг дээр нь хүүхдээс уучлалт гуйсан би богиномчлог оруулсан байлээ. Тэгээ яг нэг талаар энэ бол ерөөхдөө сурталчлаа гэсэн үг тийм ээ. Тэгээ киногоо амжилттай болгож сурталчлаа. Яг кино засагдчих үед гарсан киноч угаас тодорхой хэмжээнд одоо киноны үзэлт чинь дандаа нэг оронтой тоон дээр байгаа шүү дээ. Тэгвэл хоёр оронтой тоон дээр явж байгаа. Ажгүй амжилттай гүүчүүд энэ хүн яагаад уучлах гуйч вэ? Тийм киноны гол дүрмжиж хэчих гэмт тэрэг мэрэгт холбогдсон юм яацэн гэл хүмүүс бичлэг рүү нороод гайхаа штэ. Тэнгүүд нөө дүртэйг холбоотой те би явуулдчихлаа гэхэр чи гайх хин ч гэсэн гайхаа штэ. Ойлаач гэсэн гарч ирсэн те. Та гарч ирээ. Одоо шууд үзмээр санагдчих. Тийм энэний хинтээ яваад байгаа. Яг л нэг ийм мессеж өгөхгүй уучлах гуйсан юм байлээ. За бас Джейсон Хён жүжигчин
өөрийн эхнэрийн дүрийг бүтээсэн жүжигчин Жаннара болон Нууц Амраг Хан Жэи нартайгаа драмны зураг авалт эхлэхээс өмнө хамтдаа нуу хормын зураг авалт гэж байдаг шүү дээ. Одоо нуу кинон дээр чи ингээд одоо гэрт Жаннаратай хамтын гэрт амьдэржлаа гэхэд чи энэ хэд мэдээж хормын зураг ингээд тавигдсан шүү дээ. Тавгал өстэй багчаа л та. Тийм, тэгэхээр тэр зураг авалт нь драма эхлэхээс өмнө ахуулсан. Тэгээд Нууц Амрагтайгаа болон Жаннаратай хоёулын танц ахуулсан юм байна. Оо, энэ одоо гараад байгаа зураг. Тэгээ ингээд бас нэг энэ зургийг харангуут нөгөө хүмүүс нь уурлаад бохимдаад үзэгчд маань яхаар энэ хоёртой хамт ингээд зураг авахулчихдаг юм байв гэл те. Ээ. Тэгэж дүр штэ энэ хүн бол зайлуу ажиллаа л хийгээл те. Угаасаа тэгээ зураг авалт чинь завгүй юм чи энэ хоёртой тусцсан зураг авалт хийгээд боломжгүй. Энийг дор хоёр жүжигч мөсгөг дуудаад ингээд цуг зураг авалт хийсэн чинь дараа нь хүмүүс юм бас даралтыг хэсгэсэн юм байлаа. Эсрэг дүрэл актер гаргасан л юм байна да. Тий. Тийм үү? Үзмэр санагдчихлаа нэр нэгсээ. Гэтэ нэрээ сонирхолтой шүү. Би бас яг эхний нэг хэдэн ангийн үзлээ. Утаа хавлгаа. Тэгээ яагаад сонирхолтой вэ гэхээр энэ киноны зохиолч нь өөрөө яг ийм одоо салалтд хариуцсан юм юу гэдэг. А өмгөөлөгч ажилладаг хүн байхгүй. Тэгэхээр тэр хүн яг маш олон ингээд жишээ байгаа шүү дээ. Эргэн тойронд нь салалт юм тий. Тэрэн дээрээ үндэслээд энэ киноны зохиолыг бичээд за энэ кино маань амилсан гэсэн үг. Тэгэхээр бодит амьдралтай илүү ойр. За тэгээд тэр зохиолч нь өөрөө бас нэвтрүүлэлт оролцоод яг Солонгостэй гарч ирсэн бодит араар тавилтын ингээд тэргүүдийг чигсэн ярьж байгаа байхгүй. Тэгээд зарим нь сонсоор бүр ингээд толгой хэрэгмээр бүр үнэхээр одоошгүй ингээд ихнэр нөхөртөө ингээд хамт нэгэрт амьдарч яллаа шүү дээ. Тэгээд нэгэрт хамт амьдарч байгаа нөхөртөө хамт ингээ гэрлэгөө арах гэсэн чинь нөхөр нь гэрийнхэн хаалганы код өвш хажуу айлын хаалганы код өгөөд хүсдэг нэ. Тэгэхэр гайхаад нь ч өөтэ яагаад гэсэн чинь хажуу айлын хүнтэй явж байгаа хөөхгүй. Тийм тэгээд нөгөөд чинь нөгөө зуршлаараа тий энэ хоёр гэрээ аль руу орох вэ гэж бодож хагаад нөгөө яг ихнэртэйг явж байгаа мартчаад нөгөө нууц амартайгаа явж байгаа юм шиг кодын хийнгүүтэй гин цансан байгаа хөөхгүй. Тэр хажуу айлын хоонууд нь ч гэсэндээ бүр яг нөгөө эзнээ харж байгаа юм шиг баярлж бүүж ирсэн мэт. Тэгээ ноота бас нэг юм байсан. А нөхөр нь ингээ суудсан заяа. Тэгээ нэг юм юу вэ? Хамаатных нь юу? Хамаатных нь их ч ингээд амьдрах газаргүй олчлоо гэдэг ингээ авчирсан юм байна л да. Их чигээ нөхөр нь. Манай хамаатны их чигээ аваад ирсэн. Тэгэл за одоо тэгээд бас хэсэг амьдрах юм чинь заах байхгүй хамаатан садан юм чинь ингээд авчирсан чинь тэр нь нууц амраг нь байсан байхгүй. Оо шир ээ. Тий, тэгээ зүгээр нууц амрагаа гэртээ авчираад амьдарсан ч гэдэг юм уу. Тэгээ энэ цохолчийг маш олон иймэрхүү жишээнүүдийг хэлж байгаа. Иргэн тойронтой салалтын жишээнүүдийг ийм актер актер олон зүйлс болт юм аа гэдэг. Тэгээд цохолч нь өөрөө яг юм бодит түүхүүдээр үндслэн бичсэн учраас кинон илүү сонирхолтой болсон юм шиг байлаа. Тэгээд бүр илүү өмнө ороод байгаа юм байна шүү дээ. Бодит амьдралаас сэдвэлсэн учраас тий. Хүүе наатад ч сонссон ч одоо нэг томчуудын шууд нь яг ингэж яг шүү дээ. А тийм бодит кейс ингээд орж ирэнгүүт араар тавиад чим бүр цочирдуулна жишээ нь юу вэ? Юу нэ ойр шүү дээ. Дандаа ойрын хүрээнээс араар тавилтууд нь л хамгийн амар санагдаж байгаа юм чи. Нөгөө итгэж найдаж исэн амт нөхтөөч гэдэг юм гэр бүлийн найзууд гээд яваад байгаа хүмүүс нь араар тавьсан байгаа юм байна. Надад тэр Солонгосын нэг юм байсан. Бас л юм өмгөөлөгч үсгээр жаах байхгүй. Тэгсэн чинь охин нь заяа. За охин нь шүү дээ. Аа. Юу гэдэг хүргэнтэйгээ ээж нь явуулдсан байгаа байхгүй. Оо гал гал. Тэгээд яахав дээ ингээл юу гэдэг одоо нөхөр нь заяа. Нөхөр нь хадмынхаа гэсэн үг шүү дээ. Тэгээ хадам дээр ингээл баян очоол байсан юм байл та гэрт. Эхнэр нь гайхаад манай ээжд л их хандламжтай те байс гэж агаал ээжд юм хүргэж өг юм уу гэж явуудсан юм. Тэгэхээр өө өстэй ямар халамжтай миний хань чин гэдсэн чи ээж нь хүргэнтэйгээ явцсан. Ямар амар юм. Тэгэл бүр ийм шокны бас би бас тэрийг сонсоод гайхсан шүү дээ. Нөгөө хазгар хүргэн хадамсаг гихчээр шаарч очоод хадамтайгаа явуулдаад байсан юм уу? Бүтгүй ер нь бол ийм айхтар айхтар мөн зөндөл болт юм билэ. За тэгээ энэ жүжигчний тухай бас өргөжлүүлэн ярий. А хидээр драма үзэгчдийн хамаг уур бухимдлыг хүргэсэн хэдэж жүжигчин залгийн хувьд бол тун сэтгэл татам тэ амьдрал дээр бол үнэхээр ийм сэтгэл татам нэгт одоо зоригтой үнэнч тэ жүжигчин болохын тулд тус тууштай зүтгэжээж энэ нэр алтрыг олж авсан хүн юм билэ. 2007 онд хийт гэдэг драмад жүжигчин тоглож жүжигчний гараа эхлүүлсэн. За тэгээ тус драманд маадунсоо жүжигчний мэдэн штэ тэ маадунсоо жүжигчний ардаас ингээд нам өрдөгчөө гэж хоёр удаа хэлэх нэг юм хальт гарах юм дүр бүтээсэн юм байна. Хамгийн анхны бүтээл нь 2007 он. Тэгээд тухайн үед нэг одоо кино уран бүтээлд анх удаа орж байгаа учраас маш их бэлдсэн энэ нам мөрдөгчөө гэдэг хичнээн одоо тоон өнгөөр хэлхий ингэдэг ангилсан бэлдээд. Тэгээд яг зургийн авалтын талбай дээр оцсон чинь нам мөрдөгчөө гэдэг үгийг хоёр биш нэг л удаа дуудаж хэлээд. Тэгээд тэрнээс болоод би дотор явахгүй нэлжээсэн гэх. Тэгэхээр үнэхээр л жүжиглэхийг хүсэж исэн те. Жижиг зүйлд ч ихсэх анхаардаг төрлийн өмч гэлээ. Тэгээд дээрэс нь мадунсоо жүжигчдийн чи их том бийтэй штэ. Хэр баргийн жүжигч ардаас нь харагдахгүй те. Ядчих нь ардаас нь дуудаж болохоор нүүрнь сарнаад тэр үедээ алдартай биш үү гэдэг мэддэхгүй ингээд өнгөрцөн. За тэгээд UK-с нэвтрүүлэлт
тохиолдсгүй яриа жүжигчин жүжигчнэр ажиллаж байгаа хугацаанд өөрт нь тохиолдсон ч гэдэм юм. Ерөнхийдөө өөрийнхөө өдөр тутмын амьдралыг бичдэг энэ өдрийн тэмдэглэлтэй гинэ. Тэгээ бараг нийт 20 жилийн турш энэ тэмдэглэл бичсэн. Өөх. Тэгээл жишээлбэл би тэмдэглэл шалгалтанд ороод тэндээс унчлаа гэдэг. Бараг 10 жилийн тэмдэглэлийг арах юм бол битүү ингээл нэг шалгалтнаас унчлаа, тэгээ шалгалтанд орсон чинь амжилттай болж чадсангүй. Надад дахиад боломж олдох байх гэсэн. Ерөнхийдөө карьерийнхаа тухай хэлсэн байсан. Тэгээ энэ чинь яг алдартай болсон хугацаагийн бодвол нилээ сүулт алдартай болсон. 2015 онд нилээ олон бүтээл дуганд дөрөвтэйс юм байна. Гэтэ энэ нь болохоор яг гол дөрөв байгаагүй дандаа нэг юм жижиг туслах дөрөв байсан. Тэгээ яг нөгөө кинонда тоглож итэл нөгөө кино ч юм уу те бүтгэе болчих. Одоо нэг санхүүжилч гэдэг маш олон зүйлс байгаа шүү дээ. Тэгээ нөгөө кинонд нь болохоо болчих. За би энэ ганц санаа гат. Аа за тийгээ. За орой мэндиг үргэлж. Хоёроос та утгаар нь Джек Хоббоцлаатай гэж хамт ихчлээ. Яриндээ холбоорад Хоббоцсон ч бүр хаах гэж хэрэггүй. За тэгээд 2015 онд нэлээд олон бүтээл дүүгэн тоглох боломжтой байсан. Тэгсэн чинь нөгөө бүтээлүүд нь гинтгэн одоо зураг авалтанд болохоо болчлооч гэдэг юм болохоо болоод. Тэгээд тэр үед эхнэр нь бас жирэмсэн. Одоо хоёр дахь охин нь төрөх гэжсэн. Тэгээд юу гэж утсан бэ хэр? За за ер нь би энэ яг урлагт бол жоо хэрэггүй юм байна да. Тэ би маш олон жил жүжигээр ажиллаж байгаа тийм зүтгэлээ ерөөсөө болох боломжгүй юм байна да гэж бодоод. Тэгээд эхнэр нь их сайн хоол хийдэг нэ. Тэгээд за за хоёулаа нэг тийм жижигэн докбугийн газар тийм нэг хоолны газар нэгэд тгээ ажиллаулъя да гэж бодсон. Тэгээд бүр ингээд байр маяраа ч гэсэн хооллоод яадгийн тийм одоо мөнгөө бэлдээд ямар нэгэн хоолны газар нээе гэд ингэж ерөөдөө мэрэгчлээ баг ингээ өөрчлөх гэжсэн. Тэгээд 2016 онд цацагдсан Нарны үрсад киног мэдгүүл. Тэгээд суян гүжигч нөхсөн шүү дээ. Нарны үрсад кино баг өөрөө бодохтой бол миний сүүлийн бүтээл гэж бодсон юм байна. Тэгээд Нарны үрсэл тийм одоо энэ тоглолт би цааш уран бүтээл тоглохгүй зүгээр нэг хоолны газрын захиралтай ингээд тэнгэртэйг хамт сайхан амьдрал гэж бодчихсон. Тэгээд Нарны үрсад кино цацагдахаас өмнө яг нэг 2016 оны 2 сарын 1-нд охин нь мэдлсэн. За тэгээд охин нь мэдлсэний дараа Нарны үрсад кино 2 сарын 24-ний өдрөөс цацагдаж эхэлсэн ма. Ер нь бол ихний ангиас эхлэл хийт болсон шүү дээ. Нилээн үзэл цайтай эхэлсэн. Тэгээд өөрөхөн тоглосон дүр ч ихсэндээ хүмүүсийн анхаарлыг татаж чадсан. Тэгэхээр зүгээр нэг хоолын газрын захирал байх байсан хүмүүс маань Нарны үрсэд кино амжилттай болсноор нэр төр нь нэмэгдээд тэгээд цалин хүлээж гисэн их авдаг боломжтой болж эхэлсэн юм билэ. Тэгэхээр яг энэ нэр алдарт хүрэхийн тулд тэ 2007 онд урлагийн гаргаа эхлүүлээд 2016 онд Нарны үрсэд киногоор одоо багхан танигдаж эхэлсэн гэж байна. Тэгээ одоо яг энэ Good Partner гэдэг кинонд гол дүр бүтээгэд ид мандж байгаа, ид карьер нь ингэж үргэлжлүүлж байгаа юм жүжигч юм билэ. Тэр нөө солонгосч одоо жүжигчдийн хувьд гэхээр яг нэг киногоор гарч ирүүл ирэх юм тий. Яг тэр тоглосон одоо драман тий юу яавал амжилттай бол чадвал ер нь тэр чигтээ од болчих юм. А тэгээд амжилт олохгүй бол туслах төрд хичнээн жил чамаагүй яваалах. Гэтэ тэгээд Аз байдаг юм шиг байна. Ер нь жүжигчдийн хувьд тий үнэхээр гой гой кино тоглоод байдаг. Гэтэл тэгээд бас яг болдоггүй нэг тим хүмүүс байгаад байдаг шүү дээ тий. Энэ жүжигч маань ч гэсэндээ яг тим гэхтээ хүмүүс нэг хараад байдаг нэг юм өнцөг байна шүү дээ тий. Өө ин чинь явуулдаг залуу малуу гэл нэг хэсэг уус тэгсэн юм шиг үлээ байнгал тий. Уг нь жишээлбэл нэг юм хурмын ордонд очсон маавла найз нь хурм хийгээд тий зураг авалтын багийнх нь өмнө тоглосон киноных нь зураг авалтын хинч хэлээд хурм хийсэн юм лээ. Тий зураг авалтын баг дээр очсон чинь нөгөө өмнөх тоглосон киноных нь дүрээр биш нөгөө явуулдаг байсан залуугийн дүрээр нэг танаад тий чи нөгөө залуу байна шүү дээ гэх мэт. Балиар амтан. Тий яг тийм ста балиар амт чи ста нэр яаж тийм явуулж чадчихна ста яаж хүний нүр харж ин чи өөрө болохоор дотроо би дүрээ үнэхээр сайн бүтээж чадсан юм байна да тийм болол хүмүүс намайг ингэж хэлж яах шиг байна да гэж хүлээж авсан байна. Одоо нөгөө нэг манай Монголд ч наа чи нөгөө нэг юу нээр ахгүй мантхад цаатан тогсны дараа дамчаагаа зүгээр явуулахгүй байсан тий гарын тав уурал тий тий шагдрын дүр тогсон жүжигчний бүрт зүгээр явуулахгүй тий яг үнэс тгэлээсээ үзье хадаад тав хүүхдээ хайдаг хинбэ чи юм уу антер гэж мэгээд гарын тав уурал үзээд яг тэгс цангацсан гэсэн гудамжинд тааруул нэрэл нөлөө хаарлаа гэсэн баг болохоор тий Тэгэхээр дүрээ яаж мундаг гаргасан бэ гэдгийг л тэгэж харагдаж байгаа. Тэгээд гүпин дээр тгсэн гэж байгаасаа. Эхгүй ядарч явж ийн хоол мол идмэд гэдэг баг өрөвдөд байсан гэж. Тэр чинь олон улсад бас хийт тусаж тэгтэн үйл драма чинь. Тэгэхээр гадагшаа дотгош явахта болгоомжтой бай. Хайш хэлээ Филиппинчууд алчж магадгүй шүтрэж байна тий. Ер нь бол айхтар Кянунда орж бас үздэг хүмүүс байна. Яг үнэ. Тэр хинжээгээрээ сошиал хаяг дээр нь очингуудаа хараалиугаас бичдэг хүмүүс ч гэсэн байна. Гэ чи яагаад чи жанрыг хайж байгаа араар нь тавьж байгаа юм гээл. Балер мон ном шинтер гэ
гэж мэгэл яри хэлжил байх шиг байна л та. Тэгэхээр тэр хэмжээгээр л дүрэ хүнд хүргэж чадсан байна л гэсэн үг. Мундаг байна, мундаг байна. Тэгвэл одоо ингээд бас нэг гож үргэж чинь гарч ирж байгаа юм тийм ээ. За дараагийнхаа мэдээлэл рүү хүргье. Альберт Леонардо да Каприо гэж байгаа юм. За энэ нэг нөхөр хүнтэй суугаад өгөөч ээ гэж баг хүн болгон л харж л байх шиг байна л та. Тэгэд Альбертаа штэ. 25 ба түүнээс доош насныхантай л үерхтэй нэг юм стил имижтэй бүгд бид нэ. Тэгээ нэг гоё гоё хүүхнүүдтэй үерхээр 25 хүрэл төрсө өдрийн дараа салчдаг. Тийм тийм. Яа гэм байгаа юунаасаа болдгийг. Үнэхээр хувьслын тохироо цаанаасаа ингэж бүрдээд байгаа мó. Нэг бол өөрийнх нь үзэл бодол нь үнэхээр юм юм гэдэг нь л одоо мэдэхгүй нь өөрөөс нь ямар асууж үтсэн юм ш, тэ. Тэгэхээр цаанаасаа яг 25 хүрэхээр нь таарха болчдөг юм уу? Яа гэм байгаа. Тэгсээ одоо нэг сонирхолтой мэдээлэл яваад байгаа нь найз охинтойгоо явж байгаа. Тэгээ найз охинтой байгаа штэ. Найз охинтойгоо байж байгаа. Найз охин 25 өнгөрчээд байгаа хөөхгүй. Салахгүй байна. Тэгэхээр энэ хоёроо та гэрлэх гээд байгаа юм болоо та гэдэг шүү. Жинхэнэ хайр нь шүү. Тий. Цорын ганц жинхэнэ хайр нь байх магадлалтай л гэж үзэж ин гэхдээ мэдхгүй цаашдаа юу болохыг нь мэдхгүй л аам л та. За тэгээ сүүлийнхээ найз бүсгүүдтэй урд урдынхаас илүү одоо бус бүсгүүчүүдтэй тийм харьцажсанаас нөгөө тотонсоод байгааг нь тэгээ нилийн зузаарч байгааг нь тийм хэмжээ сайт мэдээлсэн байна лээ. За тэгээд энэ нь болохоор Италийн загвар өмсгч юм бүсгүй лээ. За ер нь бол дандаа загвар өмсгчтэй хөвчлө орооцолтдог тоо тий. Виктория Срити гэдэг юм бүсгүй. За тэгээд яг Италиар нь хэлэхээр Чирити гэж хэлдэг юм билээ. Энэ бүсгүүд бол 2023 оноос хойш болцож байгаа. Тэгээд Чиритигийн хувьд болохоор 1998 оны хүн. 98 онд төрсэн. Тэгээд 14 настайгаас эхлээл загвар өмсгчийн гараагаа ер нь эхлүүлсэн. Elite Mondial Look агентлогийн зохиосон тэмцээнд оролцоод төрүүлсэн юм билээ. Тэгээд эндээсээ загвар өмсөж бол олонний хараанд хүртэж ингэж эхэлсэн бүсгүй байгаа. Тэгээд одоо хосуудын Ром хотоор ингээд аялж байгаа, хамттай явж байгаа зургууд нь папарацийн дооронд нэлээд өртсөн байгаа. Тэгээд яасан гэсэн чинь Лёгийн хувьд болохоор найз бүсгүүдтэйгээ хамт суугаад кофе ууж байгаа. Дээрээс нөгөө нэг тэгээ үгүй халамжтай ч юм уу зургийг нь авч өгөөд байгаа. Найз сүхийн зургийг нь. За одоо тийш ари шаар гэдэг ч юм уу. Тэгээ өмнө нь бол дандаа зүгээр усны хувцастай тиймэрхүү зургууд л байдаг гэсэн чинь далайн эрэг дээр. Гэтэ яг нэг юм халамжтай байрын зураг бол папрас дөртөж байгаа байхгүй. Тэгэхээр одоо нилийн дот нь байгаа нь эндээсээ л харагдаад байгаа шүү дээ. Одоо нөгөө нэг романтик харилцаа нь илүү харагдаад байгаа юм уу? Тэгэд урд өмнө нь юроосын юм гой гой бүсгүүчүүд дот нь байж байгаагүй учраас нилё гэрэлх гэж байгаа юм бах та гэдэг л яриа шуум болонгийн яваад байгаа юм байна л та. За тэгэд Сритигийн хувьд болохоор загвар өмсгч болоогүй сэтгэл судлаач болох гэж байсан. Тэгэд сэтгэл судлаар илүү сонирхолтой бүсг юм билээ л дээ. 26 настай загвар өмсгч бүсг болохоор 2020 онд Итали Америк гаралтай Диже Матиотес гэрэлжсэн. Өмнө нь гэрэлжсэн бүсгүй байгаа. Тэгээд 2023 онд ерөнхийдөө гэрлэлтэд цуцлуулаад хосуудын харилцаа эхэлсэн. Нэгдээс нь салаал нэгэнтэй нь ер нь эхэлсэн л гэдэг юм уу та. За тэгээд шууд Линорд одоо холбогдож ингэж эхэлсэн юм билэ. За одоо энэ хоёрыг гэрлэх гээд байна гэдэг юм яваад байгаа. Тэгээд за энэ нь дүүрчээ гэхэд Лё хизээч өмнө нь 25-аас одоо дээш насны эмэгтэйтэй болцож байгааг үгдэн шин байгаа юм билэ. Нэг юм бүр имиж тогтоочиход байгаа шүү дээ өөрөө тий. Тэгээд загвар өмсгч Жизел Бунцхан тий бол болцож аваад 2005 онд 25 настай нас хүрэнгүүт нь салж ийсэн. А дараа нь болохоор Израилийн загвар өмсгч Бар Рафаэлита гэдэг бүсгүүд бас болцож аваад 2011 онд болохоор 25 нас хүрэхэд нь бас алдсан. Тэгээд өргөжлүүлээд болохоор Германы загвар өмсгч Тони Гарнта болцож аваад 2017 онд бас 25 нас хүрэхэд нь салчихсан. Тэгээд сүүлд болохоор Америкийн загвар өмсгч Камила гэдэг бүсгүүд 5 жил үерхэд 2022 онд 25 хүрэхэд нь бас алдсан. За тэгээ 2023 оноос хойш одоогийн найз бүсгүүтэй ингэж явж байгаа юм билээ. За энэ бүсгүүд хэлсэн тийм ээ. Яагаад сонирн байгаад байгаа юм бэ гэхээр нас нь 26 настай. Нэг насаар илүү байгаад байгаа учраас. Нэг л нас юм да тий. Мэдхгүй тий. Одоо хойлонд нь болохоос боломж авахгүй шүү дээ тий. Баггүй хойлоо бол гүшин гүлкасаар авах шүү дээ. Намгаар хараа ямар эмээ бол. Үнэ. За чи бол эмээ би бүр илэн цулан цэг үгэндээ үгд ээзэн юм аа. Хайлаа ядчихад өнгөрөө дутчихжээ хог гэж. Би бүр тэндээс шаарагдаад аа. Тавтай байсан жахтаа барахгүй болох. Гүй мэдхгүй. Одоо найз сүхэн бол бүр ингээ нарийнчлаа гаргацсан байлаа. 26-наас 3 сартай. Аа ёо хүүхэд гэдэг шиг. Одоо манайх ямаа 26-наас 3 сартай хүнтэй үргэлж. Үргэж байгаа учраас халаадад ус айхтрин тий. Ямар амар хэрэг дуртай гэдэг шиг. Тэгэд нас насаар нь тоолоо. Одоо баран ингээ насын тоолоод байж байгаа штэ. Энэ бүсгүй 26 өрчөхөд яа салахгүй. Нэр их сух гэдэг юм байна л да. Би бол ингэж бодно. За яг ингээд миний хувьд бол би юусэн ингээд хүнийг одоо хинэг энтэй уулзлаа гэхэд чинь тий. За ам их чаг 25-аас доош уулзах ч үгүй юу гэж мэгэд. Тэгж юусэн бодож байгааг тэгэхээр гадаадын хүмүүсийн одоо юу гэдэг харж байгаа үнцэг шал өөр өвшг юм тий. Нас масыг хараад энэ дээр доор байх хэвээр. Босод хүмүүсийг сонирхгүй байх л та. Ленардогийн хувьд болохоор яг 25 хүрэхээр салчаад байсан учраас сонирн байж магадгүй. Би ядчаа төрсөн өдөр нь болоо салдаг гэж үгүй. Төрсөн өдөр нь яг 25 хүрэл тэгэл юу салчаад срууч гэж магадгүй лээ. Гэхдээ сарамсруу тохиол хэд удаа олчлоо? 80,000 удаа давтагдчихад л удаа олчгоо тэгээд ийм ээ. Тий. Тэгэхээр л давх
хувцал гэхээс илүүтэй өөрийнх нь үзэл бодол юм уу гэж бодоо. Гэтэл яагаад 26 нас 3 сартаа бүсгүүтэй одоо хүртэл хамт байгаад романтиглаад яваад байгаа юм бэ? Энэ хоёр гэрлэх гээд юм уу даа гэж хардлага төрүүлчихлээ. Та нөгөө 23 нас 3 сартаа залуутай усон гэж ярьдаг хэвээрээ юу гэж. 23-аас дээш бол гэдэг. Ямар байлаар сус. 23 чи өвдөе. Миний өвчг юм байна. Дүүн 50 нас 50 сар тавлаа. 50 сар нь ч өвдөе. Тав гэж та ядаж. 50 нас 5 сартай. Яаж хараагүй. Нийтээ сонсоод байх надад. Харин тийм ээ. Яг бүр нас шүдээр нь сар мараар нь гэж хөөж боддөг юм би нөө үн чистэй айхтэр юм бэ. Лё ах маань сайн үнтэй суугаа сайхан амьдэрч ивэлдэг. Одоо суугаад өгөлдөө чи суугаад өгөөчтэй. Энэ 26 нас 3 сартаа бүсгүүтэйгээ суух магадлал өндөр л гэж үзэж байгаа юм би. Гэтэ мэдэхгүй ээ мэдэхгүй маргааш юу болохыг. За амдрын ашлыг танилцуулаад үргэлжлүүлнэ. Японы номер 1 Yosa аккумуляторыг танилцуулъя. Тэгэхээр Global Electronics компани Японы номер 1 Yosa аккумуляторыг Монголд Альпийн усны хэрэгтэйгээр борлуулдаг. За Global Electronics-ийн хувьд болохоор 2007 онд байгуулагдсан 17 жилийн туршлагатай компани байна. За Yosa аккумулятор бусад аккумуляторас ялгарах том давуу талаас нь та бүхэнд танилцуулъя. Өндөр температурт буюу халуунд болон хүйтэнд тэсвэртэй гэдгээрээ давуу талтай. За тэгээд маш хурдан сэнгээ авах чадвартай гэдгээ давуу талтай. Ийм удаан юм цэнэглээл байгаад юм байдаг шүү дээ. Ингээл байгаад байгаа. Энэ хэзээ юм даа гэж. Би сайн мэднэ гэж. За тэгээ эдлэгээний хугацаа нь 3-аас 5, 5-аас 8 жил бол насжилт урттай. Тэгэхээр мөн байгаль дээлтэй гэсэн үг тийм. Байс хийж байгаа л нэг юм солиол гэдэг төрчүүдэд хэрэг хэмжээгээр бохирдуулж байгаа шүү дээ. Тийм. За тэгээ илүү тогтвортой цэник гаргалттай бөгөөд дөргилтөд тэсвэртэй гэдгээрээ давуу талтай. Зам аккумуляторын шингэн багасан тохиолдолд шингэн нэмж хийх боломжтой тусгай тагтай байна. За тэгээд аккумуляторын шингэнийг хальж асгархаас сэргээсэн технологитой тул аюулгүй байдлыг бүрэн хангасан гэдгээрээ том давуу талтай байна. За ер нь шууд утгаар бол Монголын нөхцөлд хамгийн их тохирсон аккумулятор гэж хэлчихэд болох юм байна. За одоо үйлдэл бэлдээд ихчлээ тийм ээ. Үйлдэл автомашина бэлдэж үз жолооч бүр дөлгөө нуур салбар дэлгүүрээр нь зочлоод үн төлбөргүй аккумулятороо оншлуулах юм байна. За тэгээд дээрэс нь худалдаа авалт хийх хэрэглэгч бүрээ аккумуляторыг суйруулж өгөх үйлчлэгийг үн төлбөргүй хийж байгаа гэсэн. Тэгэхээр аккумулятор авахгүй бол иш осныг зориод үзээрэй. За хаягийн хувьд бол хоёр хаягтайгаа. Эхнийх нь мэдээж дөлгөө нуурын уул зүрийн зүүн талд нь Yosa-гс хаягтай байрны 2 давхарт нь байрлаж байгаа бол за дараагийн хаяг нь болохоор 10 дахь хороолын UB Platinum байрлахын 5 давхарт нь байрлаж байгаа юм билээ. Холбогдох утасны дугаар. За холбогдох утасны дугаар нэлээ олон утасны дугаар байх шүү дээ. Хүргэлтээр авах юм. Хүргэлтээр авах гэж хэлчихэ тээ. За хэрвээ та хүргэлтээр авах хүсвэл 95-1-9432 95-1-9432 гэсэн дугаар руу холбогдорой. За тэгээд мөн хаяг байршлын талаар дэлгэрэнгүй мэдээлэл аваарэ. За баярлалаа. Хамтран ажилласан Японы номер 1 Yosa аккумулятор байла. Баярлалаа. Яа. Өрөмдөө хүргэе. Өрөмж. Энэгүй жүжигчний мань мэдээлэл дууссан. А дууссан. А за тэгвэл үргэлжлүүл нэг богинохоо мэдээлэл хүргэчихье. За ингэсэн гэдгсэн чинь ингэсэн. Чекко хоп баслаа та хайр. Нөгөө хүүхдээс бол ихчлээ ингэсэн. Харин ч тэгсэн гэдэг шиг. За одоо кино зураг авалт гэх тэрэн дээр ялангуяа нөгөө нэг нэмэх 10 нэмэс гардаг штэ бид нар ингэ нүд мүдэд дардаг юм хэсэг байдаг штэ. Мсикс сцен их гардаг юм. Киногийн чинь нөгөө нэг мэдээж яриг бодитор хийхгүй. Тэгээд нэлийн тусгай орчинд хийдэг юм байна л да. Зөвхөн хоёр жүжигчийн байлгаж байгаа л найруулагч, зураглаач гэдэг ч юм уу дөрвөлхнээ байж байгаа. Ингээ хийдэг. Тэг хийж хагаад бодтоо болгохын тулд тийм орчин бүрдүүлж өгдөг гинэ. Тэгээд за найруулагч босоо стоп гэж яхад нуулна болч л байх ёстой юм байна л да. Тэгсэн энэ одоо миний ярих чагаа мэдээлэлд болохоор болж өгөөгүй гинэ. Энэ үгээрээ нэлийн сенсац болоод байгаа юм байна. За юу гэхээр хүн алц киногоор нь бид нар сайн мэдэх байхаа да. Жүжигчин Эндрю Гарфилд гэж байгаа. За тэгээд дээрэс нь манхан битгий санаа зовхайрт мэн гэж зэрэг кинонуудаар алтаршаад авч жүжигчин Florence Pugh нартай холбоотой сүүлийн одтын ховж юм нилээ мэдээний сайтуудаар ингээд явж байгаа. За энэ жил бол 41 настай Гарфилд болон 28 настай юм билээ. Жүжигчин бүсгүй хувьд бол Florence Pugh нарын хувьд бол Romantic Seductive We Live in Time буюу би одоо цагт бид одоо цагт амьдарч байна гэдэг нэртэй кинонд бол сая тоглолцсон ингээд явж байгаа. Тэгээд Hollywood-д зураг авалтын үеэр гол дүрийн жүжигчдийг одоо хоёул хамтран хөтлөгчд хэр нийцтэй ингэж хардаг шиг гол дүрийн жүжигчдийг хэр их нийцтэй ингэж энэ хардгийн гинэ. Тэгээд нийцгүй байсан тухай энэ бүр мэдээ болж их гарахтаа таатай байдаг гинэ. Энэ хоёр одоо нэг үеийн кинонд өгөө аваагүй явсан хоорондоо таараагүй гэдэг ч юм уу. Энийг нилээ мэдээ болгоод гаргадаг бүр уламжлалт тогтцсон юм байна. Тэгсэн хоёр жүжигчний хувьд болохоор зураг авалтын үед бүр хингинээс илүү дотн байсан гинэ. Бараг л амраг хосууд шиг байсан гэдэг мэдээлэл бүх сайтуудаар ингээд явж байгаа юм байна. За тэгээд тэр киноны тэр 18 хэсэг нь болохоор маш их одоо хүсэл тачаалтай ингээд гал галуун ингээд библийгээ тэмүүлж байгаа хэсгийг авсан юм байна л та. Яг та мэд хийсэн юм хаалттай нөхцөлд ингээд хийсэн. За тэгсэн чинь
А найруулагч болохоор хажуу өрөөнөөс нь үзээд ингээд сууж байсан юм. Үзэж хагаад хоёр жүжигчний зураг авалт нь нөгөө найруулагч нь баг итгэхэргүй хитрхи үнэмшилтэй байсан гэдэг. Юу вэ энэ хоёр чи? Яа, юу үнэн гэсээ билүү? Яалаа кино билүү гээд тэгтлээ дүрдө орсон гин. Бүр ингээд найруулагч нь өөрөө ойлгохгүй байсан гэд. Тэгээд үргэлжлээд тасан гинэ. Тэнгүүд найруулагч нь за басан басаа яста гой зураг авалтсан байл гэсэн чи болоогүй нөгөө хоёр чи. Үргэлжлүүлээд хэлсэн гинэ. Уу болоод өгөө чи та хоёр салаад өгөө чи гэсэн чи юуос салахгүй ингээд зогсолтгүй үргэлжлүүлээд байсан. Тэр нь их одоо нилийн их ноотой байгаа гинэ. Тэгээд энэ хоёрыг аа энэ хоёр салж чадахгүй байгаа юм чин хосууд уу гэдэг яриа удаа гарч ирсэн. Тэгээд нөгөө дүрдээ орцсон байсан болов? Яа тийм л бах та. Дүртэй ороо. Тэгтээ энэ чинь нэмэх хэстэй юм зүгтэй тий. Тий. За нөгөө хайр дурлалын кинон дэр гэхэр хамгийн их бодтоо дүртэй орсон ч юм уу. За энэ үнэхэрийн нота гэдэг кино ч одоо юу штэ. Star is born. Тийм ээ Lady Gaga. Аа Lady Gaga юу? Bradley Cooper хоёрыг бол би бол энэ хоёрыг нота би бол тэгж л онцсон. Энэ хоёрын тухай угаасаа кино гарсан дараа энэ хоёр ч хоорондоо уучтай гэж хэлсэн штэ. Тэгээд араас нь энэ хоёр бас гарч ирж байгаа юм байна. За энэ хоёр бол үнэхэрийн бибитэй сэтгэлтэй юм байна. Ажил албан өөр юм байна гэж яригдчих хаа гинэ. Би яг энийг нэвтрүүлж орж ирэхээс өмнө сая инстаграмаар харсан байхгүй мэдээлэлээ. Би ботсон. Нэг талаараа ингээ хэлчихэр чи энэ хэрэг үзмээр санагдчихаг үзмээр санагдна. Тийм тэгэхээр яг зэнийг яаж хийсэн яа? Маркетинг бас явж иж магадгүй юм тийм. А магадгүй нэг талаараа. Одоо нөгөө түрүүний уучлалтгүй гэх шиг тийм. Тий. За уучлаарай энэ кинон дээр бол одоо битээр салж чадахгүй байсан юм аа гэдэг ч юм уу. За ямар ч гэсэн нилээ ингээ шугуун дэрч чад. Гэтэл аль бисаар бол үерхэж байгаа ч юм уу холбоотой байгаа гэдэг мэдээлэл гараагүй хэрвээ гарвал яг дэлгэрэнгүй мэдээлэл нь хүргэнэ. Гэтэл найруулагч гайхтал тоос бодтой жүжиглэн гэдэг бол авьяас тах та. Тийм шүү дээ. Нэмэх сцен дээр бол тий. Гэтэл аль болох угаас тийм орчныг нь бүрдүүлж л авдаг л гэж сонссон л доо. Тий. Гадны нөлөөг үгүй ямар сантай найруулагч нь өөр өрөөнөөс ингээ хараа. За басан басан гэж бодчих. Тийм нэлээд хийцэн кино тий. Тий. Кинонд татдаг байгаа юм уу? Одоо бууц юм уу? Хараг байхаас тий. Энэ киноны утга нь юу юм бэлээ шүү дээ. Арайд нэгдэг байгаа юм уу? Хоорондоо дурлаад угаас хайр дурлалын кино юм бэлээ л тий. Тэгэд удалгүй цуг ингээ амдирч эхлэх юм байна. Тэгээ амдирч жагаад найз бүсгүй харамсалтай нь хор тавдар тусчих юм бий нэлээ. Тэгэд ерөөхдөө хор тавдар тусангуудаа найдваргүй болоод тэгэд эцсийнх нь хүсэл мөрөөдөл нь биелүүлээд эцсийн мөч хүртэл хамт байгаа юм хайр дурлалын сэтгэвтэй кино. Тэгэхээр одоо хитрхи их дүрдө орсон байж болох юм. Тийм байх тий. Уянгийн романтик кино. Бэлээ шүү. За одоо үзэхээс аргагүй л боллоо гэдэг чинь. Үзнэ. Ялангуяа тэр хэсэг. За тэр хэсэг нь яг аль вэ гэлээ. Үзэхнээ. За баярлаа. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийг энд хүргээд өндөрлөе. Студид хөтлөгч анцаа Амийн найруулагчаар ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажилчаар GSB Capital, мөн Японы номер 1 Юаса Аккумулятор байлаа. Хамттай сонсогч та баярлалаа. Үргэлжлүүлэн та бүхэн маань амар цаг нэвтрүүлгээ хүлээ аван сонсорой. Түр баяр та. Баярлалаа. Баярлалаа.